Байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Сайн байцгаана бомоо. Өөр Монгол телевизийн үдшийн програм эхэлж байна. Одоогоор үзүүлэхээр бэлтгэсэн програмаа танилцуулъя. 18 цаг 40 минутаас Өвөр Монгол телевизийн сайн мэдээллийн хөтөлбөр үзүүлнэ. 18 цаг 10 минутаас Өвөр Монгол телевизээр ЭЗХ телевиз жүжигийн 15 дугаар бүлэг. 20 цаг 2 минутаас Америкийн нэгдсэн улсын алдарт Титаник киноны салгалт 5 6 дугаар бүлэг. Сүүлчээр англи хэлний дөрвөн боловсролтын 160 дугаарыг үзүүлнэ. Нөхөд хаалан болгоно. Өвөр Монголын олон телевизийн сонин мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Мэдээ хүчээр. Ар Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын шатсан бөмбөрийн урд талд байрлах Түшин нэртэй газар томоохон үсрэгийн зохион байгуулагдаж байна. Энэхүү үсрэгээ нь юуны учир юм гэвэл Ар Монгол бөгөөд Турк улсын хамтарсан Мон Турк сургуулийн төгсөлтийн 10 жилийн насан баяр юм аа. Энэхүү насан баяраас Ар Монголын нэрт улс төрийн тоймчид Ачивийн одоогоор мэдээлэл хүргэж байна. Гэдайда та бүхэнд Кувейтийн өвлийн халуун мэндийг дэвшүүлж олон улсын мэдээллийг эхэлж байна. За, орчуулагч редактор Хочмаа бид хоёр олон улсын мэдээллийг бэлтгэх гэж ороо үдэшгүй оронд очих завгүй оцолдон тэмцэлдэж байна. Азийн цөмийн зэвсэггүй бүс нутаг Монгол улсад хэд хэдэн удаагийн томоохон дэлбэрэлт боллоо. Энэ дэлбэрэлт нь дайны тийм балиар, тийм заваан сэжигийн дэлбэрэлт байсангүй, хүмүүсэд зориулсан инээд нярганы үүднээс зориулж байгаа уушгины гүний дэлбэрэлт байлаа гэж сая мэдээллээ. Би ганцаараа ирсэнгүй, Монгол улсын хөдөлмөрийн баатарын ардын жүжигчин Кайдвга танд ирлээ. За, сайн байцгаана уу? Насатайхан нэн тэнд явж аль янзын халтуур хийсэнгүй худжээ. 80 холдовсон ахан энэ жил яг 80 одоо 7 8 биш ээ. Одоо хэд юм болоо? 80 нэлээн давсан. Тэгээд энэ жил өөрийнхөө уран бүтээлийг төрвж эхэлсэний одоо 60-аад жилийн ойг тэмдэглэж байна. Тэгээд энэ дүү нар тань зориулж бас хэлэх үг байна. Сайн сайхныг хүсье. Урд амьдралдаа ургаа хад шиг биш, урагшлах мөр шиг давхиж яваарай гэж ерөөлийг дэвшүүлье. Тэгээд урдаа байгаа хундагтайг нэг барихыг хүсье. Тэгээд наадхан бол уудаг байсан гээд уруулдаан хүргэе, дуртай байсан гээд духандаан хүргэе, яс юм гээд ёроолыг харцгаая. За, барьцгаач. Шуушай. Ууя гэсэн үг үү? За, өвөө нь бол сүүлдээ сурсан ганц үг. Шуушай. Тэгээд би өөрийнхөө уран бүтээлээс ганцхан бат өргөмөр. Энэ бол эх орны сэдэвтэй сайхан дуу. Түрээд сайхан дуулна гэж бодож байна. Өөленоч азылган сантал уйрбоч асрыг сантал хэзэн салдартай архан хийдин ава хинч халдашгүй Монголын отага миний хорон эзнас миний нотага. Миний хайртай шавь Улсын цэнхэр хязгаараас төрөн гарсан улсын гавьяатай жүжигчин улс төрч Самандын Жавхлан гэж байдаг. Хүүтэйгээ хамтарч дуулсан ахан дүүсийн дууг энэ сургуулийг 10 жилийг хамтдаа төгссөн эрхэм дүү нартай ахан дүү шиг байгаасай гэж зориулъя. Хамтдаа бас төрж дуулна гэж найдаж байна. Цавах цах анхсан хазарх ма Лин чиг ахын ганцхан ачлал хөргөж хаявас. Тэр цайцэрлэгээс Оросын хустуулна тэрийгэл сартайднаас өргөн Сибирэд уулна. Реклам зар сурталчилга. Зөвхөн нэг халбага нэмэгний хөлцтэй шингэн санлайт нилээд хэдэн аяг тавг угаахад хүрэлцээтэй. Аяг тавгаа гялалзуулаарай. Ээж, нээрээ л гоё гялалзсан шүү, тийм ээ. Би чи соёо ухаач юм чихгүй яах надад чинь. Залуу насаа гэж галзуу барын аманд гараан хийхээс буцахгүй. Цогтой сайхнаас байж дээ. Одоо энэ эрч хүчийг гэрээ таминаас л авах юм даа. Өвөр Монголын телевиз Америкийн нэгдсэн улсын алдарт Титаник киноны салгалт 5 60 дугаар бүлэг үзүүлнэ. Манай улсын хөгжүүлэх эхний бүлэгт нь оруулсан эхнэр онгоцны давчин дээр бие биеийн сэтгэлийн хүний өглөргөөг хэлж байна. Миний хард авсан. Чимэл хичээрсэн. Жаг. Ман дөнгөж сая дүрн дүрнэ. Бэлхэн бэлхмар тожиг тожиг гэдэг үг ирлээ шүү. Миний хард авсан. Ман чамдан зориулаад сэтгэлийн хүний өглөөргөөг илүү таарч юм. Ман чиний үг. Чихэн дил мачи сонсъё. Миний хард авсан. Чимэн дэшээ гарч явсан. Жаг. Энэ осолгүй юу? Би чамд осолгүй батлаг болгож шүү. Чимэн дэшээ гарч явсан. Жаг. Манай дотор яано? Чимэн үдэн шууд татсан гэдэг нь. Жаг. Ширүүн салхи чимэлжүүлээ. Бачим аазга хөдлөж шүү. Манай дотор яано? Чимэн үдэн шууд онгойлгоо. Жак. Үнээрийн тасархай. Америкийн нэгдсэн улсын алдарт Титаник киноны салгалт 5 60 дугаар бүлгийн төгсгөлийн бүлэг. Оровсож якнар онгоцны давчин дээр сонож далайн гүнээ хүн усанд хөлдөж өгмөр биеинтэн навширч байна. Чи манайхан гарыг тавьж яасан. Равса. Би хүнд усанд хөлдөж өгөх гээд шүү. Ман тэгсээр наад хүнд усанд ч ороогүй. Нороогүй хөлдөж өгөхгүй юм уу? Ман тэгсээр хүнд усны гүнтэй шүү. Чи над руу татчихвал яасан. Ман хоёр хийг нь мөч жижигхэн авчин. Үнээр нь дийлсгүй яа. Чи битгий навшраа. Ман бүр тэгсээр навширсан ч үлгүй шүү. Тийм юм бол чи миний хоёр хүүхдийг хайрлаж яваарай. Ханаас юм хоёр ч бас гараад ирэх. Ман бүр тэгсээр эхний удамтай байсан. Come back. Come back. Америкийн нэгдсэн улсын алдарт Титаник киноны салгалт 5 60 дугаар бүлэг үзүүллээ. Нөхөц уу? Английн түргэн боловсролтын Жон 60 дугаар эхэлж байна. Манай улсын сурвалж анх дахь үг. No. No. Үгүй. Үгүй. Үгүй гэсэн болов гэж. Өнөө шин зөвшөөрөхгүй гэсэн үг. Манай улсын дараач юу? Yes. Yes. Тийм. Тийм. Шууд тэгье. Манай улсын дараач юу? Television. Television. Дөрөс тавтар. Дөрөс тавтар. Дотор нь бичиг хүмүүс дуулаад юм гэж хэлж байна. Манай улсын дараач юу? Radio. Radio. Чимээ тавтар. Чимээ тавтар. Жүс нь үлээж хүмүүсийн дуулалтаа. Манай улсын дараач юу? Child. Child. Бацаан. Бацаан. Өндөгсөр хүний зулцаг. Манай улсын дараач юу? House. House. Амбар. Амбар. Өндөгсөр хүний оромч. Манайсан дараа чи юу? Ice cream. Ice cream. Мөсөн мөлжүүр. Мөсөн мөлжүүр. Манай улсын сүүлчийн буюу өгүүлбэр. I love you. I love you. Би чамд бачин мөчиртэй. Би чамд бачин мөчиртэй. Ар Монгол үгийг үүрлэгч аялганд оруулснаар үргэлжлэн. Манай улсын анх дахь үг. Галбирын галтарга. Галбирын галтарга. Орон голголт. Орон голголт. Манай улсын дараа чи юу? Эмэгтэйчүүдийн эмнэлэг. Эмэгтэйчүүдийн эмнэлэг. Салтаа байж газар. Салтаа байж газар. Манай улсын дараа чи юу? Хөхний даруулга. Хөхний даруулга. Мөрнөөс дэмжиж чиглүүлэгч. Мөрнөөс дэмжиж чиглүүлэгч. Манай улсын хичээл энэ хүрээд өндөрлөж байна. Нөхөд баяртай. Goodbye, everybody. Оннорон баяртай.